Сайн байцгаана уу? Тархиа өөрчлөлт төвийн 25 оны 12 дугаар сарын сургалтын бүртгэлүүд эхэллээ. За, 25 оны 12 дугаар сард танхим дээр сургалт байхгүй бөгөөд зөвхөн онлайнаар хичээлнэ. Сургалтын төлбөр 300 мянган төгрөг. Онлайн сургалтын үргэлжлэх хугацаа 4 сарын хугацаатай. Тэгэхээр энэ 4 сарын хугацаанд бид нэр 4 үе шаттай онлайн хичээлүүдийг сар болгоны ихэнд оруулаад та бүхэн хичээлээ үзнэ. Энэ онлайн дээр тавигдсан хичээл маань 14 хоногийн турш анги дотор нь байршина. За, үүнээс гадна 14 хоногтоо нэг удаа Zoom-ээр ангиараа холбогдох буюу нийт 4 сарын хугацаанд 8 удаа Zoom уулзалт хийнэ. Zoom уулзалтаараа бид нэр ойлгоогүй зүйлс, өөрсөн дээр гарч байгаа үр дүнгууд болон асуухыг хүсэж байгаа асуултууд асуун чөлөөтэй хоорондоо ярилцсан. Тэгэхээр одоо хэрхэн сургалтанд хамрагдах талаар ярья. Тархиа өөрчлөлт app-аа номер 1-р татна. App татахдаа notification буюу мэдээлэл хүлээж авах гэдэг тохиргоогоо гар утсан дээрээ on болгоно. Ингэснээр яах вэ гэхээр ангид нь орж байгаа шинэ хичээлүүд, Zoom-ийн линкүүд болон бусад мэдээллүүдийг өөрсөн дээрээ цаг тухай бүрд нь хүлээж авах буюу энэ мэдээллээс хоцрохгүй байх давуу талтай. За, сургалтаа болохоор эхлэл гэдэг цэсэн дээр нь очоод сургалтууд гэдэг хэсгээс нь хажуу тийш нь гүйлгээд эсвэл шууд нүүрэн дээр нь харагдах байдлаар тавигдсан байна. App дээрээсээ сургалтаа худалдаж авна. Худалдаж авахдаа банкны app-аар буюу QPay-ээр худалдаа авах боломжтой, мөн Store Pay-ээр хуваан төлөх боломжтой. За, ингээд худалдаж авахаас өмнө та бүхэн сургалтынхаа хуваариудыг сайтар хараарай. Тэр тусмаа Zoom хичээл орох 8 удаагийн хуваараа сайтар хараад үүнийгээ календар дээр тэмдэглээд аваарай. Ингээд тархиа өөрчлөлт сургалтаараа уулзцгаая, баяртай.